За сайн байцгаана уу? За манай хувьцаа цагийн менэс зохион байгуулж байгаа. Binance 1.1 цуврал хичээлийг сонирхож худалдаж аваад үзэж байгаа та бүхэнд баярлалаа. Мөн амжилт хүсье. За мэдээж хэрэг бид Binance биржийг сонгосон учир шалтгаантай. Энэхүү бирж маань бол өнөөгийн нөхцөлд топ тир 1 буюу одоо хамгийн топ биржүүдийн нэгэнд бол зайлшгүй ороод явж байна. За мөн саяхан дөнгөж саяхан Америкийн хөрөнгийн зах зээл дээр өөрийнхөө одоо IPO буюу хувьцаагаа олон нийтэд санал болгосон Coinbase гэдэг том биржтэй анман өрсөлдөд явж байгаа биржүүдийн нэг байна. За зарим нэгэн одоо нөхцлөөр болвол Coinbase-с илүү гарах боломжуудтай ийм бирж байд юм байна. За мэдээж Coinbase бирж маань бол мэдээж Америкийн засаг захарны хуулийн дагуу бас зарим нэгэн эмийг дагаад бас зарим нэгэн боломжуудаа хийхээс өмнө шалгуур бол байдаг бах. А Binance маань бол Америкт бүртгэлгүй өөр газарт бүртгэлтэй байдаг болохоор энэ боломжуудыг бол одоо ингээд шинэлгээр маш хурдан нэвтрүүлээд байгаа. Ийм бас зарим нэгэн талаар бас зохицуулалтгүй ийм бирж байт юм биш үү. За Binance бирж маань бол аха CZ гээд хятад гаралтай энэ хүү иргэн маань 2015-16 оны үед бол хятадд биткойн бол нэлээд бүүн болоод хоёр дахь давлгаа болж явах үед хятадд энэ өөрийнхөө биржийг байгуулж исэн. За ингээд ингээ улмаар бол хятадын зах зээлийг бол хятадын одоо засгийн газраас нь хорсны үндсэн дээр хятадд байсан биржүүд бол нэлээд хэдэн биржүүд нь хаагдсан байдаг. За ингээд Binance-ийн CZ гэж энэ хүү founder буюу үүсгэн байгуулагч маань өөрийнхөө энэ хүү биржийг гадаадад бүртгүүлээд шинээр rebranding буюу брэндээ шинээр үүсгээд ингээд Binance гэд явж байгаа юм байна. За ингээд Binance маань бол мэдээж би саяйлсан маш олон боломжуудтай зөвхөн та бай крипто буюу крипто одоо хүссэн зоосоо худалдаж авахаас гадна за мөн зоосуудаа худалдаж авах маш өргөн боломжууд байдаг. Одоо шууд солих эсвэл advanced буюу одоо нэлийн өөр одоо акцент түвшний одоо арилжаанд орох margin буюу одоо leverage ашиглаж арилжаанд орох PTP буюу одоо хүнээс хүн гар дамжуулан арилжаанд орох гихчлийн нэтэй ба за мөн сая одоо шинээр stock token буюу Tesla болон одоо тэр сая Coinbase-ийн хүртэл хувьцаануудыг өөрийнхөө бирж дээр токен хэлбэрээр гаргасан байх жишээтэй ийм боломжууд байна. За derivatives буюу futures ирээдүйн forward арилжааг бас өөрийнхөө бирж дээр гаргасан байт юм байна. За мөн finance буюу одоо Binance earn гэж байна. За энэ нь бол юу гэсэн үг вэ? Та мөнгөө буюу зоосоо худалдаж аваад тэндээ хадгалах биш. Мөн хадгаламжинд хийгээд тодорхой хэмжээний хүү авах бас боломжийг олгох юм биш үү. За мөн дээрээс нь Binance-ийн өөрийнхөө Visa карт буюу crypto wallet-ийн Visa карт хүртэл байна. За loan буюу зээл хүртэл байна тий. За ингээд Binance маань өөрийн одоо academy буюу одоо сургалтын төвтэй, за exchange буюу биржтэй, брокертэй, charity буюу бас ингээд буйны байгууллагатай ингээд маш олон одоо боломжуудтай юм бирж юм биш үү. За ингээд энэ дээрээсээ бас өнөөгийн нөхцөлд маш их хот болж байгаа NFT буюу non fungible token-ийн marketplace биржийг бас өөр бирж дээрээ гаргах юм бас юм мэдээтэй байна. 6 сараас гаргана гэж байна. За энэ мөн өөрөө бас Binance маань бас өөрийн гэсэн token болон зоостой BNB гэж өөрийн зоостой за BUSD гэдэг өөрийнхөө одоо stable coin-той гихч шидэ ингээд маш олон одоо боломжуудтай юм ийм бирж байна. За ингээд бидний энэ хүү хичээлэр бол дансаа хэрхэн нээх үү, хэрхэн арилжаанд орох үү, хэрхэн энэ хүү менюуд буюу өөрийнхөө одоо аккаунтыг буюу дансыг хэрхэн аюулгүй хадгалах ингэж авч явах вэ гэдэг талаар та бүхэндээ ороод явна. За ингээд анхаарал тавьсан бол баярлалаа. За энэ өдрийн хичээлэр register буюу хэрхэн дансаа нээх талаар орё. За ингээд дансаа нэхэнт тулд та бүхэн баруун дээд өнцөгт байгаа share knob буюу register гэдэг knob-ыг та бүхэн дарж болно. За ингээд мэдээж email болон mobile гэдэг хоёр боломжоор бүртгүүлэх боломжтой юм. Email-ээр бол бид энэ удаагийн хичээлээр заавраар бол бүртгүүлнэ.
За мөн та мобайл боёо өөр хан гар утсаараа бас бүртгүүлж болно. За тэгэхээр имейлээ бүртгүүлээ дараа нь гар утсаа бүртгүүлэх юм бол арай хялбар байдаг. За ингээд цөмөрөө нэг би сая дүнгийн сая нэг хайг тест болгоод үүсгэж гисэн байгаа. За өөрийн имейл хаягийг оруулаад за пассворд гэдгийг нь за энэ дээр би харагдах үз болгоод өгье. За ягаад ингэж байгаа юм бэ гэхээр за би дурын нэг пассворд бичи. За зөв жишээ нь томор байнас гэд. За ингээд байнас гэж биччихээр энэ дээр week буюу улаан нар гараад байна. За энэ улаан гэдэг нь ямар ч гэдэг ингээд таны пассворд бол таахад хэлбархан пассворд байх шүү. Пассвортынхаа тэмдэгтийг солиорой гэж тийм үү. За тэгвэл байнас мөн гэдэг дахиад томор мөн гэж бичээ. За би 34443 гэж бичээр meeting буюу дунзэргийн пассворд болоо авчиж тээ. За тэгвэл би энэ дээр дахиад нэг тэмдэг тоглолчих. За тэгвэл hi буюу ногооноор энэ пассворд маань бол нэгэн бас таахад одоо хакердахад одоо бас төвөгтэй пассворд болж байна шүү гэдэг чинь. За тэгвэл цөмөрөө энэ пассвортаараа одоо аккаунтаа дансаа нээе. За ингээ дараа нь бол referral ID буюу ийм ID гарч ирнэ. За энэ дээр бол би энэ цуурш хичээл зориулаад өөрөнгө гэсэн referral ID үүсгэсэн байгаа. За хэрвээ та бүхэн хүсээд энийг оруулах юм бол арилжаандаа анхны буюу дараагийн удаагийн арилжаандаа 20% хөнгөлт үзүүлэх гэдлэх боломжтой юм. Referral ID байгаа шүү. За тэгвэл та QLFREMNUL гэж бичиж оруулаад referral ID-г оруулах юм бол та 20% хөнгөлөлтний удаа хэдлэх боломжтой шүү гэж одоо та бүхэнд хэлмээр байна. За энийг бол би линк хэлбэрээр одоо оруулчихна. За ингээд мэдээж энэ хөш шуугахаг дараад за create account гэд энэ дээр дарна. За ингээд дарсны дараа одоо бас өөрийгөө би робот биш гэдгийг батлахын тулд энэ зургийг одоо энэ дээр хэвлүүлээ тавила. За ингэсний дараа бол мэдээж одоо таны саяны оруулсан email хаягаар password code ирнэ. За энэ пасскодыг бол одоо email-ээ онголоход одоо энэ тэмдэгтээ нь хийх юм байна шүү. За ягаад ингээд давхар одоо ID юу одоо сая password тайлээ, email verification хийж байгаа. За мөн дараа нь бол та бүхэндээ би одоо 2FA буюу одоо factor authentication бас зааж өгнө. За мөн одоо өөрийнхөө гар утсыг холбоно. Ингээд ягаад ингээд давхар security хийж байгаа юм бэ гэхээр энэ маань бол та дараа нь хакер дуулах юм уу эсвэл бол ямар нэг юм пассворд алдах ч юм уу зарим нэг хүмүүс таны одоо энэ хөө зоосыг одоо таны зөвшөөрлөгөөс ингээд одоо үрж зарцуулахаас хамгаалж байгаа маа. За тэгэхээр та бол энэ дээр битгий төвшөөгөрөө өөрийнхөө пассвортыг нэг газар нууц сэлбэрээр одоо хадгалаарай бичиж авдаг ч юм уу бас нэг юм байдлаар хадгалаарай гэж та бүхэндээ зөвлөмөр байна. За энэ дээр бол битгий төвшөөгөрөө гэж дахин хэлмээр байна. За ингээд миний email хаягаар бол энэ код маань ирчихсэн байна. За тэгээд 94 74 42 гэдэг код иржээ. За ингээд success буюу ингээд ороод ирнэ. За энэ дээр бол хэд мэдээж бол цааврууд байгаа хэрхэн хөдлөж авах вэ гэдэг цааврууд англиэр байна. За би бол дараагийн хичээлдээ нэг зааж болох хор go to dashboard гэж дарна. За ингээд go to dashboard гэхээр бол та бидний анхны одоо Binance аккаунт маань ингээд үүсчихэж байна. За энэ дээр бол та бүхэнд pop-up буюу энэ дэлгэцээр та гар утсаа оруулал мөн Google verification хийх үү гэдэг чинь. За энэ дээр бол бид нүдэнгээ саяйлсан phone verification буюу гар утсаа бол цаавал оруулаад гар утсаа бас бүртгүүлээрэй гэж та бүхэндээ зөвлөё. За тэгэхээр бол Монголын гар утсаа 976 гэж кодоо бичээ. Өөрийнхөө гар утсыг бичээд за энэ дээр SMS verification буюу код гэдэг хэд жишээ нь одоо би 99 99 00 11 00 гэдэг утсаа бичээд send code гэж бичих юм бол уучлаарай энэ дээр гар утсаа бичээд за send code гэх юм бол таны гар утсан дээр чинь код хүрээд ирнэ. За энэ кодоо аваад за дараа нь энэ кодыг хийсний дараа тань дээр email-ээр бас код очно. Энэ ямар учиртай юм гэхээр таны гар утсаа одоо энэ Binance хаяг дээр бүртгүүлж байгаа гэж чинь email-ээр чинь давхар бас хянаж бүртгэж байгаа гэсэн үг. За тэгэхээр энийг бас төвшөөгөөр хийгээрэй гэж та бүхэндээ зөвлөх байна. За ингээд хийсний дараа бол мэдээж dashboard та буцаж ороод за миний хувьд бол энийг бол төр ингээд хайчи. Тэг ингээд verify буюу
одоо тань нэг гэсэн тоо пассворттай мөн гар утсаа холбож яллаа гэж ойлгох хэрэгтэй болоо явчих юм байна. За энэний дараа бол та бүхэн 2FA буюу factory verification-ийг бас одоо сонгож итгэвчүүлээрэй гэж хэлнэ. Энэ ямар учиртай гэхээр бас давхар хэлэлт. Нэгэсэн доо энэ хүү crypto value-ийг бол маш олон удаа одоо та бүхэн одоо сонир сэтгүүл интернетээ сонсож исэн багтээ хэдэн зуун юм төрний одоо биткойн алга боллоо гэд ийм юм мэдээллүүдийг сонсож идэг. Энэ нь биткойн юм уу эсвэл crypto value-д маань бол өөр эрсдэлтэй биш. Зөвхөн бидний одоо хайхрамжгүй хэлтгүү байдлаас болоод энэ хүү зоосууд маань бол одоо та бүхэн пассворд алддаг ч юм уу эсвэл энэ кодуудыг хийдгүү ч юм уу гар усаа бүртгүүлээ гэж юм энэс болоод та хакерд уусан нөхцлүүд бол маш олон байдаг. За тэгэхээр бол та мэдээж өөртөө одоо цаг цагаа гарц зарцуулаад мөн өөрөө хөрөнгө оруулалтаа хийгээд бас чамлахааргүй хэмжээний мөнгөө оруулаад энд бүртгүүлээд ингэ явж байгаа нөхцөлд эдрээс одоо битгий төвшөөрөө эдрийг бүгднгийн хийгээд яваарай гэж та бүхэндээ хэлэх байна. За ингэ 2FA verification хийчихий. Verify хийхэд бол та бүхэн Google verification буюу энэ application-ыг бол татаж авах хэрэгтэй. За энэ application бол та Chrome Store буюу Google Play-с татаж болно. Эсвэл бол та бүхэн App Store буюу application-ы app-аас бол та бүхэн нэг татаж авч болно. За ингээд та бүхэн энэ application-ы нэгдүгээр татаж аваад өөрөөх нь гар утсан дээр суулгана. Суулгасны дараа next гэж дарна. За ингээд next гэж дарсны дараа бол энэ хүү кодыг тэр application дээр одоо нэмж оруулна. За энэ Google Authentication-ы цааврыг би та бүхэндээ slide маягаар оруулчих болохоор бол санаа зовтолгүй тэрийг тагаад бас хийгээрэй. За ингээд энэ хүү кодыг оруулахаас өмнө за энэ баг энэ кодыг цаавал нэг газар бичиж авар. Бичиж авч байгаа ямар учиртай юм хэрвээ та бүхэн гар утсаа ямар нэгэн байдлаар өргөдүүлсэн эсвэл гар утсны чинь програм Google Authenticator програм одоо устдсан тохиолдолд та энэ 2F кодлогоо бас орж удахгүй ийм нөхцөл үүсдэг. Тийм болохоор заавал энийг бичиж авах юм бол та бүхэн хэрвээ гар утсаа одоо шинжлэх солих юм уу, програм устгачаад дахиад шинээр суулгах юм бол Google Authentication-ыг суулгах юм бол дахиад энэ кодыг ашиглаад нууц өгнийхээ энэ хөө юугаа бол сэргэх боломжтой байдаг шүү. Тэгэхгүйгээр энийг нэг удаагаар мартчихдаг, нөгөө application маань устчихдаг юм бол та дахиад энэ verification чинь алга болоод дахин тавс процесс хийж энийг сэргийх отов бас юм уу ядаргаатай бас үйл ажиллагаанд орт юм аа. За ингээд миний хувьд бол нэг скан хийжлээ. За сая хэлсэн те энэ юугаа бол заавал бичиж аваарай гэдэг чинь. За ингээд next гэдэг дээр дарсны дараа бол тань дээр мэдээж дахиад email-ээр код хурж ирнэ. За энд send code гэж дараад та email-ээр бол код аваад за дараа нь Google verification буюу Google-ийн нөгөө тэр тэмдэгтэр гарч ирсэн кодыг энэ дээр бичнэ. За энийг бол та бүхэн төвшүүлгүй хийгээд ингээд дуусаад submit дарах юм бол одоо таны authentication маань бол болчлоо гэж ойлгох юм байна. За ингээд энэ удаагийнхаа хичээлэр та бүхэндээ Binance-ийн одоо аккаунтыг хэрхэн үүсэх үү, дансаа хэрхэн нийлэх үү, нэхүү мөн Google Authenticator буюу 2FA одоо Authenticator хэрхэн итгэжүүлэх үү, за мөн гар утсаа хэрхэн холбож код авах уу гэдгийг заалаа. За ингээд дараагийнхаа хичээлд бол би өөрийнхөө үндсэн одоо аккаунтад очоод та бүхэндээ энэхүү зааврыг дараагийнхаа хичээлүүдийг ороод явах болно. За ингээд та бүхэн манай 2FA Authentication-ы слайдыг үзээрэй. За мөн энэхүү саяныхаа хичээлийн зааврын дагуу өөрийнхөө кодуудыг бас нэг газар бичээд заавал цаасан дээр бичээд яваарай гэж та бүхэндээ одоо сануулах байна. За ингээд анхаарал тавьсан үйлдэл баярлалаа.